Монгол улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2025-аас 2026 оны төсвийн төсөөлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2023 оны 11-р сарын 8-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороон шилжүүлсэн. Төсвийн байнгын хорооны 2023 оны 11-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын хороо Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хувьд 42-р зүйлийн 42-ийн 1-ийн нэгдэх заалт заасны дагуу нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сандуудыг төсөлд нэмж тусган эцсийн хөдөлгөөрийн төслийг бэлтгэсэн. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлгийг хийсэн дүнд үндэслэн эцсийн хэлэлцүүлгийг бэлтгэсэн төслийг бэлтгэж танилцуулгын хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2024 оны төсөв хүрээний мэдэгдэл 2024-25-26 оны төсвийн төсөөлийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлсэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, хэлцэж байгаа асуудлаа олон хуралдаанд оролцож байгаа албан тушаалтнуудыг танилцуулъя. Сангийн сайд Болдын Жохлон, Сангийн дэд сайд Санжаагийн Мөнгөн Чимэг, Сангийн яамны төсвийн бодлого төлөвлөлтийн газрын дарга Мижид Орчийн Санжаа Дорж, Сангийн яамны татварын бодлогын газрын дарга Пембрагчаагийн Тэлмөө, Сангийн яамны санхүү төсвийн судалгааны газрын дарга Гам Болдын Залбоо, Сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга Бацөхийн Сүх Очор, Сангийн яамны хөгжлийн санхүүжилт Хөрөнгө оруулалтын газрын дарга Чаг Үнсгэн Чимцрэн, Сангийн яамны төсвийн нэгтлэлийн хэлтсэн дарга Инхтрийн Батмөх, Сангийн яамны төсвийн зарлагын хэлтсэн дарга Пүрүд Орчийн Батэрдэн, Сангийн яамны төсвийн орлогын хэлтсэн дарга Дусан Вандангийн Ичин Наруу, Сангийн яамны санхүүгийн хөрөнгө оруулалт санхүүгийн хөрөнгө удирдлагын хэлтсэн дарга Солон